Амар намун анирт ертөнциг чимээлэх мэт. Асрагийн амгалан орчлонг зорих мэт. Агранхилам аист хорвоог туулах мэт. Анир зөөлөн ариун амьдрахыг эрэх мэт. Илгээ дэлгэн их нутаг тэнийх үе. Эртэд эдүүгээд ирээдүйд илтэд оршгүй. Илэгдмэл шаргал, тунарч мэлмэрэх их говийн хаяанд, ирж буцах эцгийн голомт үл тасарх ахуй оршгүй. Цаг ертөнцийн уусал салхина хийсч, цал буурл эцгийн өмөрт хоргодохгүй. Цаана үл тасарх цаг хугацаанд эргэдэж, цагийн өрн газрын сайныг зорж, амьдрал нүүдэл хөдөл юу. Үлгэр эхэлж байхад их говийн үзмж хамт эхэлсэн мэд. Өнөд эхэлж байхад буурал говийн хаяа хамт эмжээрлэгдсэн мэд. Үлгэрийн юм шиг хөх үүс хөх зэрэглэн уусан байх говид. Үргэлж тааваран нүүдэлэх нүүдэлчид. Үргэлж тааваран орших монгол ахуй. За аюу дуурал гочхий та. За. Өнөө төсөнгөрөн га сайхан байх юм байна да. За. Буур өглөө баруун урагшаа харж байсан одоо баруун урагшаа надаа сайхан байх нь тийшэл нүд юм уу та? За тэгээд одоо өртгөн шиг ачаалах өлтгөлөө хийх үү та? Тэгье. Сайхан цулкертэй гон тийж өгнө. Миний охин цулкер сайхан шоруулд юм чи. Тэгээ миний охин шоруулод юу гатах. Цулкера сайхан шоруулод миний хөө. Юу яс юм нэг үү? Махан ич яа тавс ич яа тавс болгоно та. Thank you.
За, нүүдэл суудлын ихэр олж байна уу? Аа, идэж яхан болж байна. Одоо нүүдэл суудлын. За. Нутаг хаагур үзэж хаана сайхан идэж болтой бай. Хонгороод нүүвэл олон цагаан байна да. Харин ботгонуудаа уйж бол ингээд авчихсаар хуу хашаанд ялгаж байж уурал. Эхтэн туучих, эхтэн туучих. Эхтэн туучих. Эхтэн туучих. Туслах юм уу? Усад нь бүгдийг нь усад нь одоо ингээд бүгдийг нь тууж уусууллаа. Хово гортсон шүү дээ. Амар барууд хэвчээ. За, одоо тэгвэл тэмээг аваад. Тэмээг нь тоогоо. Чингээ аваад. Бууртай ингээд тусдын уухгүй байна. Бууртай тусдын уухгүй тэмээ. Өргөгээд авахаа. Хүмүүс бард хайлгыч хөйлөхгүй бол өргөд тогшороод байна тийм ээ. Шаа тэмээ олон болтгой. За, тэмээ олон болоорой. Цөв тийш нь унахгүй л үү? Өвч жоо, өвч жоо. Энэ ши юуг нь орохгүй болохгүй нэ. Нэг яагаад ит. Тэр болох. Гортолч. Заахаа. Чадаа бай, хой тоо. Заа тагуулж. Өрөнтгөн жоохон муудцсан. Хол газар явна бас. Уя хөлөө сайн байхгүй болохгүй аа. Тална гэж байна. Тэрнээс өмнө хоёулаа өсөө томоо. Хоороц. Сах өгөө бурц зуураа. Энэ бурц байна. Аваарай. Бурцаа ийшээч. Энэ сүн чихрээ. Нэг энэ уртанда хийгээд урлаа энэ. Би талтай хийгээд. Хоёр гүн очиад нь. Нэг нэг их нэг хүмүүс хэрэгтэй байна. Хүмүүс гэдэг нь сүнхэ бэлдэж бол амар бидэн шүү. Сөөг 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 сөөг. За дарж жоо. Эгэ хүлээч. Ийш. Яа яа. Аа. Төсгөл гэж юу? Тэнд үргэлж тахгүй зөөж өгшөө чи. Уршигтэр. Наа чи вагонд төчлөө. Холбоос тэр. Аханаш. Даатгаа өрч. Аа. Хайгуга. Дандан зүг тодосон гэж чангаж ирчдэг байхгүй юу? За. За. Шиг болгоо. Жохон. Тооно жохон таашлуул. Go, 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 go.
салхинд үл гандагч бууруулговийн хаяанд нам гүмхэн оршиж тайтгарла дагуулах ахвээ намун ихшээ нарын тунраатай нүүч тэнд тийм үзсгэлэн хадгалан тэнгэрийн хаяанд тунар юу. Энсэг норгох сэтгэлийн ундрамл, амьд оршигчийн ангааг тайлах усан судал, амьдрал ууслын ундаан их, аргадгүйн ухааны амьд булаг, илчилгүй говийн элгэндэг шиж, их говийн хөрсөн нүүгдө юу. Тайлагдашгүй, тайлбарлагдашгүй зүйлээр дүүрэн хорвогийн холхийг илтгэх говийн нүүдэлд тайтгарл, тайвширл үлдээгч нарын цацраг унахгүй. Урхаж гисэн улаан наран, урдаас салхилах хонгор салх, ухтаан нар сарны орчил, ухаан түших буурал гой. Иймдэн эрхлэн өсөж, элгэндээ нандигн хаас өөр аргагүй их говь нүүдэл тосч, халуун сэтгэлийн өвөртлөн, халуун цайгаан богцлон, хан хонгорон тишүүлж, ухаа хонгорон жанжуул юу. Thank you.
Торгойг байна уу? Ой, нуртас. Хойш охно боона. Нэр оосоод бичээр соргоог байл шүү. Аа, өсөлтээр сайхан би наа. Энд жил бороо хорих орсон. Бодын бэлчээр говь сайтай юу нэр үү? Тийш говь сайтай ер нь. Сайхан говь цай юм шиг цагаалжтай говь цай. Төгсгөө бэлчээр тагаад дараа шүү. Тий. Ийм байна. Сайхан бэлчээр тагаад дээ манай. За, уусаа элбэг үү? Уусаа элбэгээ. Манай шта надад тахиж байгаа. За, сайн явцгаагаарэ. За, хөөе, хөөе, хөөе. Сэтгэхийн ухаан тэнгэр удтойгоон тэнцсэн. Тэнцхийн ухаан тэгш барилдлахтайгаан хосолсон. Төшхийн ухаан төрөг билгэрийн хосолсон. Түмэн жилийн түүхт нүүдэлчэд түүхийг тээж үүхийг үүрч нүүхүй. Бодлон жүүлэн байдаг урд толгодын ингэрт болдогсон бол одоохон очоод бодлон тээж ботхон мэлмэрийг үзэхсэн. Арач хөдө. А чи бат хоолно ото? Годно, годно. Кичээгээ. На. Хохохне. Оо гару хөөх юм жолоо хүнэ. Яруу удаа жолоо. Миний хоо тэмээ гарч байгаа юм. Он хана жирээд өгөх. Сайхан бичээлтэй юм. Малгаша нүгөтэг одоо нүгөтэр чинь шиг болгоод байна лээ да. Өглөөс нарнаар аа тэмээгээ бариад ирээ. Өглөө тэмээ яа. Маргааш өлтөө болохгүй ба. Буучин уу. Манай номгоо хайрхнаа. Эзэн чинь их том хар буур унсан хэрвээ хар сахалтай урт цагаан ганс зоосон урт тэнцэн ташууртай тийм эзэнтэй гэж ярьдээ шүү дээ. Хамбог тарихны эзэн чинь ямар эзэнтэй гэж ярьдаг үлээ. Манай энэ хамбог зуулын эзэн чинь одоо цагаан тэмээтэй тийм эмэгтэй хүн байдгийг юм лээ. Ургануу цагаан тэмээний үхэндэр гэсэн ургануух нь утнаас аргалын хорго байдаг гэсэн юм. Үлгэр үргэлжилсэн мэт үнэн говьд үлгэр төгссим шиг үхт говьд өвөг сэтгхвийн хол хийх шигтгэгч өндөр сэтгхвийн холчийг тунгаагч үлгэрийн тухай үхт үхийн тухай үнэн хитийн тухай өөрийн амьдралын тухай үлгэр мэт хуучилж үгсүлдэх амьдрал юу. Үлгэрийн юм шиг өнө дурших хаяа хязгаар үрдүмхийн үүхийг тээх шаргалх харгүй үрд сайлган өглөөг ухтах гэгэн хүсэл үүх түүхийн үнэн амьдралын мөрүүд огторгүйн цээлд уусан амьралхуй оройн гэгэнд тунран алсархуй зөнгөр амьдралын бүгэн салх хүлээж хөвгч үүссийн хөх мөнхөд уусахад сүудэрт хорвоогийн үнэн бүхэн ялгарч бүдэг амьдралын үнэн мөрийг дагхгүй
үнэн амьдрал үрдүүлдэх амьдрал нүүж байна. Үргэлжид амгалан үндэс үлдэх амьдрал нүүж байна. Yeah.